оролдож хөндөржүүлсэн бэлэн байдлын үед эдийн засгийн дэмжих чиглэлд үндсэн 7 асуудлыг хэлэлцэн шийдвэрлсэн байна. Ингээд иргэн аж ахуйн нэгжид ирэх санхүүгийн дарамтыг багасгахын тулд ирэх 10 дугаар сар хүртэл 5.1 их найд төргийн санхүүжилтийг шийдвэрлэхээр боллоо. Эдийн засгийг дэмжих чиглэл дараах 7 асуудлыг шийдвэрлэж байна. Үүнд үйл ажиллагаанд доголдсон аж ахуйн нэгжийг 4-р сарын 1-ээс 10-р сарын 1 хүртэл буюу 6 сарын хугацаанд нийгмийн даатгалын шимтгэлээс чөлөөлнө. Үүнд уулуурхай арх тамхины компани, төрийн өмчин компаниуд хамаарахгүй байна. 2-дугаарт мөн 6 сарын турш иргэдийн цалин хөлснөөс орлогын албан татвар авахгүй бүрэн чөлөөлнө. Жилийн 1.5 тэрбум төгрөг хүртэлх борлуулалтын орлоготой аж ахуйн нэгжүүдийг 6 сарын хугацаанд орлогын татвараас чөлөөлөх юм байна. Энэ нь нийт аж ахуйн нэгжийн 95% хамархаар байна. За үйл ажиллагаанд доголдсон ч ажлын байраа хадгалсан аж ахуйн нэгжийн ажилчдад 3 сарын турш 200 сая төгрөгийн дэмжлэг үзүүлнэ. Мөн хичээл сургуулийг төр зогсоосонтой холбоотой хэмнэгдсэн зардлаас хүүхэд бүрт 3 сарын турш 20 сая төгрөгөн дээр нь 10 сая төгрөг нэмж, за нийт 30 сая төгрөг олгоно. Мөн малчтаас ноолуур худалдан авахд зориулан 3% хүүтэй 300 тэрбум төгрөгийн зээлийг үйлдвэрлэгчдэд олгох юм байна. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн төлш шатхуунаас шууд хамаардаг учраас 4-р сарын 15-наас шатхууны үн литр тутамдаа 300-аас 400 төгрөгөөр буурхаар байгаа юм байна. Чулуухан хэлэхэд өнгөрсөн 3 жилийн хугацаанд хоригдлуулсан одоо капиталаа боломж нөхслөө бид дайшлт гаргаж байна гэж ойлгож болно. Нэг жилийн дотор бол улсын эдийн засаг тогтвортой даагад гарах юм боломж байна гэж. Дараагийн 6 сарын төлөвлөлт бас бэлэн байж байгаа. Үүнээс цааш одоо улс орны нөхцөл байдал хөндрүүл хэрхэн яах вэ гэдэг асуудлыг бид бас боловсруулж байна. Шаардлагатай бол одоо улсын хурлд дараа жил бид танилцуулна. Эрэгчл улсын төсөв одоо шинээр батлагдах ёстой. Тийм учраас одоо улсын төсөв дээр энэ асуудлуудыг оруулж ярина гэж ингэж бодож байгаа. Та Монгол улсын засгийн газар ерөнхий сайдаас барьж байгаа 2 чиглэл байгаа. Нэгдүгээрт Монгол хүний эрүүл мэнд амнас, Монгол улсын иргэний эрүүл мэнд амнасыг хамгийн түрүүнд тавьж хамгаалах. Хоёрт нь улсын одоо эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдлыг давж гарах чиглэлээр холбогдох яамдуудад холбогдох байгууллагууд нүүрэг даалгавар өгч эдийн засгийн нөхцөл байдлын талаар болон хүний эрүүл мэндийн талаар тодорхой арга хэмжээнүүдийг авч ажилласны үр дүнд өнөөдөр Монгол улсын хэмжээнд коронавирус хяналтанд байна гэж ойлгож байгаа. Манай улс сүүлийн 3 жилд санхүүгийн сахилгах баттай байж 8.2 их найд төгрөгийн өр барагдуулсан байна. 6 сарын турш хэрэгжүүлэх арга хэмжээнүүдэд шаардлагатай 5.1 их найд төгрөгийг төрийн сангийн мөнгөний удирдлагыг оновчтой хэрэгжүүлэх замаар шийдвэрлэх юм байна. Энэ харин эргээд эдийн засгийг дэмжих, эдийн засаг дэмжигдсэн хэмжээгээр ард иргэдийнхээ амжиргааг одоо дордуулахгүй байх, за ямар нэгэн хүндрэл бэрхшээлүүдийг нэмэгдэх хэмжээнд авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүд байгаа. Тэгэхээр өсөлтийн үеэс гардаг инфляциас бол энд одоо ажиглахдаггүй гэж бид нар бол үзэж тооцоогоо хийж байгаа. За валютын ханшин дээр бол өнгөрсөн одоо засгийн эрхийг авснаас хойш 1 тэрбум долларын валютын нөөцтэй байсан. Өнөөдөр 4.2 тэрбум долларын валютын нөөцтэй. Ийм үйлдэл ашиглах гэж энэ нөөцүүдийг бид нар бүрдүүлж явдаг. Тэм учраас валютын ханшин дээр огцон хөдлөн орохгүй гэдэг таавд бол итгэлтэй байж болно. Энэ жилийн улсын төсөв 275 тэрбум төгрөгөөр тасарсан. Гэхдээ хятадын тал эдийн засгийн хамтын ажиллагаагаа сэргийхэд бэлэн байгаагаа илэрхийлсэн. Энэ 7 оны даваа гарагаас нүүрсний тээврийн гол бонд болох гашуун сухатаар чингэлгээр нүүрсний экспорт эхэлсэн. За эхний өдрөө 20 гаруй машин нэвтэрсэн. Ирэх 7 оноос нүүрсний экспортыг илүү нэмэгдүүлэхээр хоёр тал ажиллаж байна. Манай улсын нийгмийн даатгалын сан 1.1 тэрбум төгрөгийн үлдээгдэл